За. Монгол Улсын Их Хурлын чуулганы 2019 оны 3 дугаар сарын 22-ны өдрийн нэгдсэн хурлаанаар ашигт малтмын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүргийг хийж төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн банкын ороон шилжүүллээ. Тус банкын ороо 2019 оны 3 дугаар сарын 26-ны өдрийн хурлаанаар хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай асуудлыг хилцээд хуулийн төслийг хууль зүйн техникийн талаас хянан үзэж чуулганы нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр санал хураа шийдвэрсэн зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг төсөл тусглаа. Ашигт малтны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг бүрэн тусгасан эцсийн хувьбарыг та бүхэн тараасан Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ. Ашигт малтны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн банкны хорооны танилцуулгыг хэлсэн хуулийн төслийг баталж өгөхийг та бүхэн сүсэн анхаарал тавьсанд баярлалаа.